Энэ дотор ирээд одоо би одоо хэдийч уучигдаа бараг 8 гөрөв шиг би уусан шүү. Пивэн дотор орсон юм үнэхээр жаргад юм байна. Өстой нэр жаргаж өгч штэ гэдэг шиг байна штэ. Үнэхээр жаргаж өгч. За үнэхээр сайхан байна. Пивс банд орцсон. Эрчүүдийн жаргал энэ л байна да. Монголчуудаа. За сайн байцгаана үзэгчдээ аялын тойрог нэвтрүүлэг маш гоё төлөвлөгөөтэй явж байна. За өчигдөр бид нар Улаанбаатараас нисээд Паранкуртаараа дамжаад Паранкуртээс одоо 1 цаг нисээд Паракатта ороод ирсэн. Урдчин сайхан амарчаад. Тэгээ энэ удаадаа бид нар бас ямар гоё төлөвлөгөөтэй байна гэхээр нэх гоё тийм уртын төлөвлөгөө зохиоцсон байж байгаа. За Парагтаа бид нар хоноод цаашаагаа Шведээсээ бид нар Норвег, тэгээд Айсланд, Гренланд, Дани гэдэг нийтдээ одоо 6 улсаар сонин зүйлүүдийг бас та бүхэндээ үзүүлнэ гэсэн төлөвлөгөөтэй одоо ингэ сайхан аялаа явж байна. Одоо намрын одоо 10 сарын одоо дунд үе ихэд чинь нэмэх 15 градустай үнэхээр одоо цаг агаар үнэхээр сайхан байна. За тэгээ өнөөдөр бид нар ямар төлөвлөгөөтэй байгаа юм бэ гэхээр одоо эр хүний жаргал эзгүүхээр гэдэг шиг аз жаргалын эрэлт гэдэг шиг одоо эрэгтэйчүүд тэнд очихоор одоо үнэхээр гоё жаргадаг нэг тийм сонин газрыг одоо үзүүлэх гээд явж байна. Чарльзын гүүрнээс одоо яг урагшаага нэг 100 метр газар яваад нэг цаахан гүүрэн дээр ороод ирсэн. За миний харахад нэг гоё байш харагдаж байгаа. Энэ байшинг харахад нэг тийм гоцгой юм харагдахгүй. Бид бүхнийг одоо сайхан дагуулж авч байгаа. За манай болроо дүү маань энэ байшингийн тухайс гоё зүйлүүдийг ярьсан. Ингээ харахаар бол зүгээр нэг юм нэг өрмөц байшин харагдаад байгаа юм л та. Ерөнхийдөө сайн ажиллаж чадах юм бол яг нөгөө бүжиглж байгаа танго хийж байгаа эрэгтэй эмэгтэй хоёр л харагдаж байгаа. Далийн болохоор штэ эмхтэй хүн. Тэр манай болроо ингэж үжиглж илээ. Хөл нь ингээ хаашаага ингэсэн. За би бол одоо эрэгтэй нэг юм бүдүүн баргийн хүн шүү дээ. Нэг юм усны үхэр хавцаа тийм ээ. Боломж гарвал энэ хавьяасаас нэг гоё чек октодтай ярьж байгаа чи нэг нь бүжиглж байгаа хүн шиг болчихгүй юу гэд ингээ цаахан зургийг авах гэж нэг үзнэ. Ер нь их юм сонин гоё хэлбэртэй байшин байна. Одоо үдээс хойш нөгөө нэг гоё газраа одоо та нарт үзүүлэх гээд яваад байгаа шүү. Түрүүн бас болроогоороо сайхан яриулцаа. Тэр газар маань бас тухай захиалга авч иж ордог юм байлээ. Нэг осондоо нэг онгой байдаг штэ. За би тоглож хэлж байгаа шүү. Нөгөө нэрт жүжигчин лати багсан жүжиглж хэлдэг штэ. Архин далай байдаг ч болоосаа ангир болоод хөвөх юмсан. Сар аргин далай байдаг ч болоосаа шуу болоод умбах юмсан гэж одоо хэлдэг шиг. Яг нэг тийм газар орох гээд байгаа шүү. За ингээд яг очих байгаа газрынхаа нэг тийм сюрприз ингээд багаар задлаад байна. Ер нь Чех их гоё. Ер нь ингээд Чехэд ирэхээр ер нь их сайхан байдаг. За ингээд цаашаа явна хэдүүлээ. Тэгэхээр алтан парагийн ирчээд одоо энэ сайхан пив уухгүйгээр амсахгүйгээр буцсан гэж юу аах вэ? Гэхдээ алтан парагийн бүр пивний их бүр хамгийн гоё деважин дээр бид ирсэн байхгүй. Энэ юу гэхээр спа Берлин буюу одоо пивний одоо ийм эрэгтэйчүүдэд зориулсан спа. Эрэгтэй хүн зориулсан спа бас байдаг юм байна. Манай аялын тойргийн хамт олон болохоор Air Market дээрээ буудлаа захиалаад, онгоцоо захиалаад бүх юмаа захиалсан. Ястой гоё. За манай аялын тойрог дээр бас нэг гоё шинэ гишүүн нэмэгдсэн. Энэ хардаа царын газрыг өдрийн газрыг цагаар төвчлөдөг. Одоо ийм хөрхөн цомбохоо гэдэг хөрхөн айцтай болсон. За тэгээ Air маань одоо надад цомбохоо маань хамт аялж байгаа. Ястой гоё. Ямар гоё юм бэ? Тэгээ өөрчлөгч охин бидэрт гоё юм талхан дээр гоё юм гахааны нөгөө ястой гоё. Пивний ертөнц байгаа гэсэн шүү. Хэдүүлээ тэр пивний ертөнц маань хэдүүлээ гэдэг шумбаа гарыг гэсэн санаатай байна шүү дээ. Одоо энэ пивний газар ороход байна шүү дээ. Нэг хүний 400 мянган төгрөг буюу за нэг 110 еврогоор ерөнхийдөө ордог юм байна. Хязгааргүй пив ууж болно. Тэгээ одоо энэ пивний саунд орж байна. Пивний спагаар өөрчлөж байна. Одоо бүхэл бүтэн цогц үйлчлэгээтэй пивний дотор ороод пив уугаад ингээд суусан ч гэсэн үнэхээр гоё юм байна. People одоо эмчилгээний хувьд одоо асар өндөр үйлчилгээтэй байдаг. Ялангуяа одоо нөгөө эрэгтэйчүүдийн нөгөө
түрүү болчиххаа буюу 2 дахь зүрх гэж ярьдаг. За 2 дахь зүрхийг дэмждэг одоо бөөр гэж ярьдаг байгаа шүү дээ. Яг энэ сайхан одоо пивэн дотор ингээд ороод ингээд хүний хам хүс гардыг байна, ядаргаа арилдгийг байна. Нөгөө гаг үлзий ч нөгөө аялаад явсан чинь нөгөө юм үзээгүй гэдэг шиг. Энэ дотор ирээд одоо би одоо хэдийч уучдаг бараг 8 гөрөв шиг би уусан шүү. Пивэн дотор орсон хүн үнэхээр жаргад юм байна. Өстө нэр жаргаж өгч штэ гэдэг шиг байна штэ. Үнэхээр жаргаж өгч. За үнэхээр сайхан байна. Пивспанд орцсон. Эрчүүдийн жаргал энэ л байна да. Монголчуудаа. Ууж жаргаж одоо доктор нь омбож штэ. За би одоо омбочих та. Сайхан. Гэтэ энэ бол яг нэг 100% болоод пив биш юм биш үү? Пивний одоо ах болон зүрх цэцгийн хандыг агуулад эсгэлтийн явцсан бол нэглээ одоо сүлд буюу одоо олон хоног шаарддаг учраас бидний одоо юу ч л одоо нэг 3-400 литрийн одоо ийм их пивд оруулаад байх вэ. Тэгэхээр ч одоо энэ компани дампуурт усан шүү дээ. Пивний огтой усанд орд юм. Би амсаад үзсэн пив шиг амттай биш. Гэхдээ зүрх цэцэг болон одоо пивний ох хөл амтж байна. Пивэнд шумбаад, пив уугаад, за одоо пивний одоо зүрх цэцгийн ормол сүрлэн донд одоо ингэ хэвдэх бас гой жаргал байд юм байна шүү. Тэгээ манай бизнес сервисийн онгоц бол одоо найдвартай. Ингээл хоёр талдаа сайхан нисээд ороод ирэн. Мөн одоо манай Air Market-ийн одоо цомбоохоо маань надтай одоо хамт явж байгаа. Цомбоохоо маань одоо нисдэг бар морь гэдэг шиг нисдэг өөрхийн юм хон цагаан гой морь байж байгаа. Цомбоохоотойгоо сайхан ингээд явж байна. Air Market маань хамт байж байна. Бизнес сервис нь байж байна. Манай нэвтрүүлгийн ерөнхий спонсор Органа брэнд байж байгаа. Ойтон гэдэг одоо олон компани ажиллаж байгаа. Замун одоо манай нэвтрүүлгийн дэмжигч Камерент Монголиа. Тэгээ одоо энэ олон спонсоруудаа ярихаас арга байхгүй. Яг маш их өндөр зардал гардаг учраас бидний аялал та нарынхаа энтертайнментэд зориулаад ингээд олон хүн ажилладаг шүү. За би урчин одоо параг болд нэлээд тийм хямдхан одоо буудал буучлаа. Одоо капсул зочдууд л гэдэг. Төсөв хөнгөө хийнээд бас их хямдхан явыг бол энэ буучдаг. За миний энэ буусан шалтгаан юу вэ гэхээр хагасаа бүтэн сайнны дараагийн алдартай зах гардаг. Тэр захын ойролцоо буучуулах зүгээр байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт яаж юм гэхээр хүмүүс ингээд аялагчид ирэхэд ерөнхийдөө ийм нэг хямдхан буудлуудад буудаг. Ер нь зарим аялагч нар болохоор одоо ийм хямдхан буудал бууснасаа бол одоо бас санаа зовдөг ч юм уу. Тэрийг нэг тайлбарлаад байдгүй. За миний хувьд одоо би яг юу гэж хэлэх чинь гэхээр Параг хотын төвд одоо жишээлбэл буудлуудаар ингээд явхад ер нь доод нь одоо 80 евро, 100 евроноос эхлээд ингээд хямдхан буудлууд байдаг л да. Гэхдээ капсул зочдлуудлаас юугаар онцлогтой вэ гэхээр энэ дотор одоо халуун хөтөөс, галтгоо ерөөсө бүх одоо өөрчлөлтүүд нь байж идэг. Ямар ч хүн ажиллахгүй. Ерөөсөө гар утасныхаа одоо ийм аппликейшнээр ороод хаалгаа онгоолгоо хаагаад тэгээ 24 цагийн одоо камерын хяналттай байдаг учраас бас их найдвартай юм уу. Яг хөө зарим хүнд таагүй санагддаг. Яагаад гэхээр орон зайны одоо мэдрэмжинд одоо хит эмзэг юм жижигхэн орон зайд орохоор бас тийм таагүй байдаг усад бол капсулж өчтөдөг бол би зөвлөхгүй. Миний хувьд болохоор энэ хотын төвд ингээд бас машин тэрэг барихгүйгээр ингээд юмдээ ойрхон явчихын тулд би бас нэг энэ буудлыг бас сонгосон бас ийм учиртай байна. Параг хотын хагасаа бүтэн сая өдрийн гой зах дээр ороод ирсэн. За ерөнхийдөө манай Улаанбаатараар бол одоо Нарантуул зах гэх юм уу да. Энд ерөөсөө маш олон зүйлүүд байж байна. Савга найз маань бит хоёр 50 корон төлөөд наашаага орж ирсэн. За Чехийн мөнгө бол ойлгомжтой шүү дээ. Нэг корон 150 төгрөгтэй тэнцдэг. Дээр үеийн одоо хуучны дурангууд бол ерөөсөө төрөл төрлөөрөө байж байна. Үний хувьд их гоё боломжтой юм аа. Энэ 1500 корон гэдэг чинь 15 ружуулахаар 225 мянган төгрөгийн үнэтэй. Чанарын хувьд бол маш сайн. Хүний өмсөжсэн тийм хуучин одоо майжиг готал ерөөсөө өмд. За энийг одоо хин л тоож авах вэ гэж ингээд баг бодогдохоор ерөөсөө бүх юмуд байж байна. За энд бол ерөнхийдөө нөгөө эмэгтэйчүүдийн бас их дуртай одоо шүүп байгаа штэ. Яг цэвэр одоо ориг арьсан шүүп бол бас энд байж байна. Гэхдээ үнэн хямдах юм байлаа. Одоо 300 евро. За ерөнхийдөө нэг сая 200 мянга орчим. За богинод нь бол одоо нэг 100 еврогийн бол одоо хямдхан шүүбүүд бол байж байна. За манайхны нөгөө хувьд ингэдэг штэ нөгөө хүүхнүүд нөгөө манжуураас одоо 40 20
30 саяар шүүб аваад байдаг. Эндээс бол яадг нөгөө хямдхан шүүбийг аваад Монгол руу сайхан ачаанд өгчөөд тэгээд сайхан тэр шүүбээ манжуурт аваач сэргэн засварладаг ч юм уу 8 хийдэг ч юм уу зүгээр тийм боломжтой юм шиг надад бас санагдаж байна. Чехоос одоо Монгол руу бас ачаа тээврийн компани бас байж байгаа. За манай одоо манай болроо маань одоо энэ гоё бизнесийг хийж байгаа. Би бол бас ямар санаатай энэ зах руу гүйж орж ирсэн бэ гэхээр бүр дээр үеийн нэг гоё гуйлан гоё тийм пенс тоглоулах чи бол бас орж сонирхъя. Бас хуучны гоё пензууд юу байж гэн сонио ачи юу вэ? Тэрийг бас нэг сонирхъя гэж үзэж байна. Зүгээр орчин үеийн дэлгүүр орохоос илүү за хуучны захаар ороод явчихад бас их дажгүй байдгаа. Тэгээд Чехийн хоол их хямдах юм байлээ. Ер нь сая үүдээр ороод ингээ явж хахад хоошоор нэг манай монголчуудын хоошоор одоо Оросын нөгөө чебурек, пиршкитэй адилхан тийм одоо төстэй хоолууд бол байж байна. Хэдүүлээ хандаа өнөөдөр сайхан явчаа. Ер нь өглөөний 6-аас өдрийн 2 цаг хүртэл ингээд бид нар одоо өнөөдөр нэг 10 цагийн үед ороод ирсэн. Ер нь бол өнөөдөр бол бас дажгүй сайхан хүнтэй байна. Хөөргөний чөлөө байгаад байгаа юм шүү энэ дээр. За нөгөө болор идлээрээ нэрээ чехүүд алдартай штэ. Одоо нөгөө Бохемийн болор одоо шил шаазан идлүүд. За энд бол бас их боломж юм биш шүү. Ханшийн хараал 150-аар үржүүлээл хахад үндсэндээ гараад ирнэ. Одоо манай Монголд ч бас нэлээд үнэтэй байдаг штэ. Бохемийн болор идлүүд. Савга наад чинь хэд гэж байна? 1000 болсон юм шүү. 1000 гэдэг чи одоо 150 мянга. Дотроо олон ширхэгтэй 6 ширхэг гэсэн. 6 ширхэг одоо болор аяг тийм ээ. Бас гой юмнууд байна шүү. Энэ зах дээр бол ерөнхийдөө нүдтэй л хүн юм олж харнаа. За нүд сайн бас ховор нандин юм байх юм бол энэ дотроос алт эрдэнэс жолж болно. Хямдхан муу мухаач зүйлүүд бол байж байна. За ер нь дажгүй сайхан зах байна өө. Орос нөхдүүдийн нөгөө хөө амьтан зоддог байсан атмануудын хэрэгэлдэг одоо янз янзын хутаг хиймбүү одоо байж энэ хардаа. Энэ бол маш их одоо актив зэвсэг штэ. 150 крон гэдэг чинь 20 мянга гэх юм да. Тэгээ энийг нэг хүн зохиод ингээд зодох юм бол гэж байна. Маш хор хөнөөлтөй. Тэгээ энэ бол одоо тийм муухай зүйлийг сурталчилж байгаа юм биш. Ер нь энэ зах дээр бол байхгүй юм алга. Ингээд янз янзын зүйлүүд үүсэж байна. Энийг ингээд бидээ авч явж хагаад цагдаар баригдвал ер нь зодон зохион хийвэл ингээд хэрэг хүндрээ явцдаг гэж бас ярьж байна. Янз янзын одоо хямдхан хятадын күүрдэг өмд эсвэл аймас ерөөсө бүх юм байж байна. Тэгээ энэ бизнесийг яг ямар нөхдүүд бас атгадгийн болоо гэд сонирхоод үзсэн. Гол одоо боссууд нь хятадууд байдаг гэнэ. Эсвэл контейнер вагоноор нь авчираад Вьетнамын нөхдүүдэд өгдөг. Вьетнамчууд ингээд цаашаагаа жижиглэнгээр цаашаа зардаг. Нөгөө жимсний худалдаа, бэлэг дурсгал, тамхи тийм ээ. Ерөнхийдөө юм жижиг дэлгүүрүүдийг ер нь Вьетнамууд авцсан байд юм байна. Ер нь хятадгүй юм гэж алгоо. Би нөгөө пенс тоглоулагчаал одоо хайгаа яваад байна штэ. Цахилгаан хөгжим, хуучны тэр одоо 2 кассетны хөгжим бас нэлээд балар эртний гэж хэлэхээр одоо зүйлүүд байж байна. За нөгөө нэг жинхэнэ нөгөө гоё хөгжим чи энд байна штэ. Шууд нөгөө 70 он санаанд орж байгаа байхгүй. Энд чи нэг юм гоё хөгжим тавиал ингээд годомжаар ингээд явангуут тухайн үед октод хардаг байсан. Одоо нөгөө октодыг татдаг гэх юм уу да. Би бас энэ тал дээр нэг хөөрх юм ярих гэдэг л да. Манай 40 мянгатын бас нэг эдэ ах нар манай хажуутлын одоо 12 дугаар байрны одоо Beatles баяа авах хэдэр бол ингээ пенс тоглоулагчаа тавьчин. Тэгээд юм кассетны хөгжимтэй айл гэдэг бол тухайн үедээ бол нэлээд баяа айлд ордог байлаа шүү дээ. За тэгээд нөгөө чехүүдийн хувьд бас зураг авахд бас их дургу. Тэгээд зураг авахын тулд ингээд таны зургийг авч болох уу гэдээ асуугаад явхаар чинь маш их цаг хугацаа алддаг учраас би бол нэг залждаг. Зураг аваад ингээд явж байгаа л болохгүй штэ гингүүд уучлаарай гэж ингээд явцдаг. За нэг иймэрхүү л аргатай л одоо явж байна да. Ер нь манай Улаанбаатараас зарим талдаа орол хямдхан ч байж байна. За энэ дотор бас нөгөө Украин бараа, Орос бараа, хүнсний бараанууд бас нэлээд байд юм биш. Нөгөө манай сэлэнгийнхэн чинь нөгөө өөрсдийнхөө тарьсан ногоогоо зардаг шиг чех хүмүүс чинь дандаа ийм одоо туслахаа аж ахуй сайхан хөгжсөн. Нэр гоё их юм аа. Манайхан бас нэг яг энэ нэг чехүүд шиг, германчууд шиг яг энэ гоё хийж бас сурмаар санагдаад байдаг. Бид нар бол яг хэвдээ манай үндэсний үйлдвэрлэл мах сайтай л да. Бид нар бол байнга одоо Монголын ямаа хэрэглэдэг. Тэгэхдээ яг эдгээр шиг бас ингэж гоё хийх юм бол манай өөрсдөө чинь махан сайн юм чинь илүү гоё болно л доо. Гахааны нөгөө
одоо энэ хэвлэлийнх нь өөхөр хийгээд нэгэн зузаан одоо ийм болдог л доо эн чинь. Тэгээ нийтдээ нэг 45 хоног хавцаа тусгай зойронд хадгалж агаад тэгээ нэгээсэндээ мөөгөнцөрөөр нэгэж хөөслөлж хийж байгаа. Пянз бол нэлээд боломжийн үнэтэй байна шүү. Энэ хардаа 50 крон гэдэг чинь 7500 төгрөг. Ер нь $2 орчимтай л байгаа юм уу да. Ингээд Карл Гот гэдэг нэг мундаг доочин байдаг штэ. Карл Гот бол одоо манай монголчуудад бас их тийм дургу байдаг гэж би сонсч ирсэн. Яагаад тэгэхээр нөгөө монголчуудтай холбоотой тийм их сөрөг тийм муухай дурсамж байдаг. Яасан бэ гэхээр 60-70 оны үед юм уу да. Карл Готын одоо ахын чилүү дүүн чилүү нэг нөхөр Монголд ирээд манайхантай одоо гоё богдуул руу ингэж аялж үзэж явж байгаад тэр нэг автобус нь онхолдоод тэгээд нас орсон гэсэн нэг тийм түүхийг бол ярьдаг. За Карл Готын бол одоо пенсууд бол маш их байна. За би бол ерөнхийдөө мэдэхгүй юм байна. Ардын жүжигчин Чингисийн за жагаа ах маань энд ирсэн бол их олон түүхийг ярих болсон байх. Монголчууд маань яг энэ гоё пенз авъя гэх юм бол манай Чехэд байгаа монголчууд руугаа захиад ер нь хямдхан байх шүү. Тэгээ наашаага одоо манай Бобогийн маань одоо тээвэр зуучин компаниараа дамжуулаад сайхан явуулчихад одоо ер нь зөндөө л одоо гоё боломжууд бол байна. Би бол одоо яг ямар зорилготой ирсэн бэ гэхээр нөгөө хуучны гоё пенс тоглуулагч авчиг гэж бодоод байгаа хгүй нэг ийм гоё гуйлан гоё спикертэй. За яста жинхэнэ нэг ийм эвгөө 3 дугаар сувгийн янз янзын одоо ийм кинонууд байна. За энийг бас хамаагүй зурагтаар гаргах юм бол би бас хэл амд орно штэ. Арчилсан чөлөөт нийгэм гээд ингээд насан туршидтын ийм зүйлүүдийг ингээд нэг хэсэг манад зарсан штэ. Ингээд янз янзын одоо байшингуудын бодолуудад гаргадаг. Насан туршидтын бас энэ хэд задгаа зүйлүүдийг тухайн үедээ бид нар ингээд хүүхдж байсан ингээд хамаагүй янз янзын юм үзээд инхээр нөгөө нийгмийн одоо оюун санааны сэтгэл зүй гэх юм уу да. Нийгэм бас яг ингээд бужигнж байгаа үед бол бүр нэрмээс болчдөг. Тэр үедээ бид нар чинь дөнгөж зах зээлд орж исэн учраас одоо дарга нар нь ч тэр бүгд мэдэхгүй бас тэр зах зээлийн шуурганд бас хөл алдж исэн. Тухайн үедээ бид нар чинь нөгөө шинэ нийгэм рүү хөл тавьж исэн учраас ийм хамаагүй ингээд янз янзын юм руу бас орж ирээд тийм бас нийгмийн оюун санааг ялангуяа залуучууд хүүхдүүдийг маш их одоо эвдсэн гэж би боддtiin. Социалист нийгмийг магтаад капитализм муухай гэж байгаа биш. Ер нь айл нийгэмд нь сайн муухай зүйлүүд бүгд л байдаг шүү дээ. Тийм учраас одоо жишээлбэл ингээ яс суртахуун гэж яг юу юм бэ гэдэг ингээд ярьдаг шүү дээ. Тэгэхээр одоо аав ээжтэйгээ за хүүхдтэйгээ хамт насан туршидтын кино үзээ сууна гэдэг чинь өөрөө яс суртахуун зүйл байгаа байхгүй юу? Тэгэхэд нөгөө эсрэгээр нь ярихаар гүн чи амьдрал дээр байдаг зүйл шүү дээ. Битгий одоо юм байгаа юмыг нууж хаалтаа та нараас хоцрогдсон байна, хоцрогдсон коммунист байна гэж яриад байдаг. Америкч тэр Америкийн одоо тэр барууны ертөнцийн тэр социалист системч тэр хаанч байсан ер нь ёс суртахуун тэр одоо насны ангилал гэдэг имийг бид нар бас сайн бодох ёстой. Угаасаа тэгж явж байгаа. За сүүлийн үед бол яг хоо жоохон нэг тэр тал дээр бол дээр дооргүй сайхан дуурдаг болчих. Анх тэр үед чи нөгөө бид нар чи нөгөө Дэнжин мянган зах дээр 8 хийгээд ингээд явдаг багт чинь халуун хүнжил гээд нэг сонин гараал зарагдаал тэгэл хэвээр бужигнсан байгаа аахгүй. Тэгэл тухайн үедээ нөгөө залуучууд маш их архинд орсон. Ингээ дээрээс нь нөгөө хит задгаа юм руу ороод нэг жоохон нэг нийгэм бол маш нэлээ бужигнжсэн. Hi. Salam alaikum. Мы Закарпаття, люди. Where you from? Закарпаття. Хаанах гэж байна? Закарпаття, Украина. Украина. Yes. За Украинууд бол нэлээд байна. Подписывайтесь на мой ТикТок. Надия тычится. ТикТок ми. Чехт чинь 500-аад мянган украинууд бол байгаа юм байлээ. Ер нь гэхдээ бас би одоо жоохон таагүй юм ярих гэдэг нуушлаарай. Нөгөө анх нэг дайм болоод нэг хэцүү болж хахад украинчуудад дэлхийн нийтээрээ туслаад маш олон украин хүмүүсийг ингээд хүлээж авсан штэ. Маш олон шингээний орнууд. Тэгээ одоо 2-3 жилийн энэ хугацаанд чинь украинчууд маань ерөнхийдөө тараа таниулсан. Зочин одоо айл дээрээд 3 хоногт үнэртэж эхэлдэг гэдэг шиг украинчууд маань одоо бас энд дээрээд бас эхлээд гайгүй сайхан юм шиг байж ирсэн мөртлөө. Тэгээ одоо янз янзын бас гэмт хэрэгт их орооцолдож байна. Их оронгуй болоод ингээд
хөөгдөд тугдаад явхад бол ямар ойлог байх вэ? Монголчууд бидний хувьд одоо сайхан их орон дээр ингээ эзэн хүн шиг сайхан ингээ байж гин. Дэлхий яаж ч өөрчлөгдөж болдог. За би нэг жоохон тийм эвгүй бодолтой зүйл ярих гэдэг байхгүй. За дэлхий дээр нэг 2 том атман байна. За 3 атман байдаг ч юм уу. Хизээ нэгэн цаг тэр 2 атман зодтолж байгаад хоорондоо сайхан найрамддаг. Учраа олдог. Тэр үед нөгөө 2 атманы аль нэг талд нь ороод далдганжсэн нөхөр чинь атман дараа юуг нь өгдөн штэ. Чи намайг тэгэхэд яалаа гэдэг шиг. Тийм учраас зүгээр миний зүгээр одоо хувийн бодлоо штэ. Ер нь одоо аль талд нь ч ороод хэрэггүй. Зүгээр инх 50 ингээд яриа сууж явах хэрэгтэй гэж боддtiin. А яг хоо Оросуудын хувьд бол манай монголчуудад бол таагүй зүйл зөндөө хийсэн л дээ. Янз янзын усан цахилгаан станцууд өөрсдөө бариад монголчуудыг шахаж хиххаал одоо маш хэцүү байдалтай байж байгаа. Гэхдээ яг хоо би одоо юу гэж бодож байгаа гэхээр одоо Оросууд ч бас ингээд дэлхийн олон улс үндэстнүүдэд бас адлагдаад хөлхөнд бууж байгаа үед бид нар одоо их зөв алхамтай ажиллаад нөө усан цахилгаан станцаа, атомын цахилгаан станцаа том юмнуудаа сайхан хийгээ явчих юм бол бид нар л хожих ёстой байхгүй. Тэрнээс одоо энд одоо хэрүүл зодоо хийгээд чи Украины тал, чи одоо улаан Путин гэж яриад баймааргүй байна. Ер нь одоо яг энэ тал дээр нь бид нар нэг жоохон политиктай бодлоготой л баймаар юм шиг санагдаж байна. Ер нь чекүүд маань бас их сайхан нөхөрсөг хүмүүс байна. За тэгээд үн бас их хямдхан байх шүү. Би сая нэг ийм зайц за гिचтэй. Тэгээ 100 короноор авч जैन. 100 корон маань 15,000. За нөгөө Budweiser-ийн нөгөө яг оригинал одоо Budweiser гэдгийг одоо уухгаас ууж байна. Тэгээ Америкт зарагдж байгааг нь одоо ууж исэн. Амт нь бол одоо ерөнхийдөө нэг тийм бас нэг гоё часилсан пив их муу байдэн шүү дээ. Америкууд сайн хийж чаддгүй. Ер нь чек бол яг өөрсдийн гэсэн үндэсний хоол ховор юм байлээ. Унгараас нь гуляшийг авчсан, Германаас зайцыг авчсан, гахаан тагалцыг авчсан. Гэтэ Германд одоо хийдэг гахаан тагалцгнаас бас нэлээд өөр юм байлээ. Тэгээ хоол бол үнэхээр маягтай гоё. Тэр Budweiser пив гоё юм байна. Ерөнхийдөө нэг юм айргаар нэг чимчигсэн айраг гэж одоо хэлдэг шиг нэг гол юм сайхан чимчигсэн гоё амттай юм байна. За саяхан рекламдаас хурцлаа. Сая ингээ 3 зайц ингээд нэлээд том юм юмнуудтай зурган дээр бол нэлээд том харагдсан. Тэгээд 100-аар авсан чинь нэг ганц зайц ингээд орж ирж штэ. Ер нь фэйсбүүкний зураг шигээ байдаа гэдэг шиг ер нь бол одоо дэлхийн хаан ч гэсэн нэг тиймэрхүү нэг юм зургаар хуурдаг бас тийм байна. Манай аяллаа тойргийн камер янз янзын одоо хэрэгслүүдийг манад ингээд түрээслүүлж байгаа. Ер нь түрээсийн бас үйлчилгээ бас яг ямар хэрэгтэй юм бэ гэдээ би бас бодоод байсан. Бид нар нэг техник хотлоод авдаг штэ. 10 саяар одоо үнэтэй техник аваад тэгээ нэг ашиглаж чадахгүй байж идэл нөгөөх нь дараа жил шин загварнд гараад 10 саяын техник чинь 7 сая 5 сая гэж хямдарчдаг. Тэгээ ер нь бол байнга ашигладгүй ингээд техникийг бол ерөнхийдөө хотлож авах ерөнхийдөө дэмий байдаг шүү. Шууд одоо сайхан ингээл түрээслээд авцсан зүгээр байдаг. За манай камер рентал Монголиагийн одоо манай одоо өрдөө маань надад нэг юм гоё аяг өгсөн. Нэг гоё юм ээл дуран харагдаад байгаа байхгүй юу. Энэ дотроо сайхан пив уугаад явдаг штэ. За нэг иймэрхүү л одоо сайхан явж байна. Явсаар байжгаад нөгөө тасархай нөгөө пенс тоглогчдын дээрээс ороод ирсэн шүү. Одоо дээр үе нөгөө граммофон гэдэг одоо гараараа эргүүлээд өөрөөрөө дуурдаг гоё пенс тоглогч байна. За би үнийг сая ярьлаа. 3,000 крон гинэ. Нэгээсэндээ 450,000 гэж байна. Шинзэ ахаасаа бас пенсныхаа хэд нөхдүүдээс асуугаад энийг авах уу авахгүй юу үнэхээр одоо сайн байна уу хямдхан байна уу гэдгийг бас асууж иж болъё. Би нэрээсээ янзтай гоё зах байна. How much? Сколько стоит? 1300. Оо за. За 200,000 гэсэн үг шүү дээ. Тийм ээ? Болж штэ. Энд гэхдээ үнэхээр гоё машин байна. Дээр үн сайхан машин байж гин. Машин чи машиных байхгүй юу? Машиных. 22 euro. 20 гэдэг чи одоо 20. 22 евро. 22 евро гэж шүү. За нэг иймэрхүү гоё юм байна шүү. Харахад бол их гоё харагдчихлаа байна л да. Ер нь жоохон юу байна? Яг хуучны дээр үеих биш байна. Хуучны дээр үеихийг ерөнхийдөө дуурайлгаж хийсэн нэг тийм хөнгөн байгаа байхгүй юу? Хуучных чинь нэг хүнд байдаг шүү дээ. Нэг арай нэг материал нь арай жоохон даацтай.
Тэгэхээр энийг бол авч одоо юу аахгүй гиндэхгүй гэж шийдлээ. Ер нь бол яг хуучных гэхдээ энэ зарим нүдийг бол ингээ орлуулад хийцэн учраас энэ удаадаа би юу авахгүй гэж шийдлээ шүү. Яг нөгөө хуучны гоё юм байсан бол гэж бодлоо. Миний энэ удаагийн Европ, Скандинаваар аялж байгаа маш өндөр үнийн дүнтэй аялал болж байна. Тэгээ энэ одоо зардлыг маань одоо бас миний нэвтрүүлгийг үздэг хуучны маань одоо танил найз ах маань спонсорлоод ямар ч одоо нэрийг дурдахыг хүсээгүй таньдаа одоо нэвтрүүлгийнхаа зүгээс үзэгчдийнхээ өмнөөс одоо баярлсан талархснаа илэрхийлье. Тэгээд одоо миний нэвтрүүлгийг бас хүмүүс бас үзээд одоо хүмүүс жоохон хүрж байгаа болов таашааж байгаа болов гэж би зөв бодож байна. Манай нэвтрүүлгийн одоо ерөнхий ивент тэтгэгчээр үндэсний үйлдвэрлэгч эрүүл мэнд, эрүүл ахуй, натур сайхан бүтээгдэхүүнийг хүргэж байгаа Ургана брэнд байж байгаа. За мөн одоо манай нэвтрүүлгийн спонсороор Од Тан гэдэг одоо Баатар хотчин одоо эрүүл мэндийн маш олон цай, бүтээгдэхүүнүүд, олон одоо сайхан тангуудыг гаргаж байгаа. Монголчуудын маань эрүүл мэндийн төлөө зүтгэж байгаа Од Тан группийн хамт олон баярлалаа. Мөн одоо надтай үргэлж одоо олон жил найзалж явж байгаа Victorinox гэдэг одоо том компани байж байна. За мөн одоо манай аяллаа одоо Travel Shop-ийн бас хамт олондоо баярлалаа. Гадаадад ингээ аялаад тэр нэтгүү болчих юм бол энд чинь тэгээд өстой байхгүй болно шүү дээ. Travel Sim-ийн хамт олондоо өстой үнэхээр баярлж байна. Сарын 30 хоногийн 30 ГБ авсан. Үнэ нь том боломжийн үнэтэй шүү. 100 мянган төгрөгийн үнэтэй. Тэгсэн мөртлөө ингээ таны гарч ертөнцийг атгуулчихж байгаа шүү дээ. Энэ сайхан компанийн хамт олондоо баярлалаа. Японы Митацугад одоо жинхэнэ гоё тосыг оруулж ирж та бүхэндээ хүргэж байгаа. Одоо ESA сервисийн хамт олондоо баярлалаа. Тэгээд одоо энэ олон сайхан миний нэвтрүүлгийг дэмждэг хүмүүсийн ачаар л би яваад байдгийг шүү. Тэрнээс ш одоо тэгж явж идэг одоо миний одоо мөнгө гэж юу аах вэ? Одоо нийт спонсорынхаа хүчээр л би нэвтрүүлгээ хийгээд явж байгаа. Тэгээ та бүхэндээ баярлалаа. Та бүхэн Аяллаа тойрог гэдэг YouTube сувгаар ороод бас дэлгэрэнгүйг нь бас үзэж байгаарай. Бас миний YouTube-ыг бас үзэж ивэл бас намайг дэмжиж байгаа их том дэмжлэг шүү гэдгийг бас та бүхэндээ хэлье. Мөн одоо Аяллаа тойрог гэдэг одоо манай пэйж хуудас байгаа. Тэгээ та бүхэндээ ерөнхийдөө тэгээд ер нь аяллаа сонин хачин дэлхийн ертөнцийн содон гэж ер нь маш олон гоё зүйлүүдийг үзүүлэхийг боддог. Чехэд ирээд таксигаар нэлээ явлаа. Такси бол ерөнхийдөө багцаагаар би нэг 4 км орчим газар явхад 150 крон буюу одоо 22 мянган төгрөгөөр явж байна. Тэгээд ерөнхийдөө 1 км 5-аас 6 мянган хооронд явж байна. Одоо нэлээд зайтай за бараг 14-5 км хол явах гэж байгаа учраас мөнгөө хэмнээд нэг хүний 30 крон буюу 4500 төгрөгөөр нь явж байна. Лавга битээр болохоор ерөнхийдөө нэг 9000 төгрөгөөр за нэг 14-5 км явчихж байгаа юм уу да. Бас мөнгөө хэмнэх гээд байна л да. Одоо ингээ хаасайг бол одоо ер нь хэмнэлтийн зарчимд явсан нь бол зөв байдаг. Метроны билет, тарамбаны билет чинь бас учиртай байлаа. Хүний одоо 30 крон гэдэг маань 30 минут явах үнэ байхгүй юу? Хэрэв 30 минутаас одоо илүү явах юм бол мөнгөө нэмээд төлөөд яваад байна. Бөглөрөл гэдэг юм энэ тарамбай метрон чинь байхгүй учраас ер нь ингээд явцсан их хямдхан шүү. Тэгээ манайхан аялж байгаа нөхдөл бас мөнгөө хэмнүүл сайхан ингээд сайхан явж болж байна. Нөгөө туулаад нь гэж нэг ойлголт байдаг штэ. Хэрэв туулаад жагаад баригдах юм бол 1000 крон буюу 150 мянган төгрөгөөр торгуулах юм байна шүү. За нэг иймэрхүү одоо бас сайхан аяллаараа явж байна. Гэхдээ метро бол үнэхээр энэ тарамбай өдөр бол үнэхээр одоо гоё цэвэрх юм оо. Хурдан ч юм байна. Их сайхан айдаахан. За нэг иймэрхүү л одоо явж байна да. За еврейчүүдийн сүм гинэ. Гадаадын жуулчид их хэрхий. Тэгээ ер нь бол тийм тансаг сүм bay шүү. Орон барилгын хувьд бол ер нь гайхамшигтай юм харагдаж. Энэ еврейчүүдийн нэг 6 талтай бэлэг тэмдгийг тавьчихсан. Тэгээ гадаадхан бол их харж авж байна. А Чехэд бас еврейчүүд бас баггүй байдаг юм байна. Лавга мончтой намайг их юм үзүүлж нүүд тайлуулж байна. За Улаанбаатарт очихаар нь би Улаанбаатар хотыг танилцуулнаа. Нутгаасаа гараад одоо хэдэн жил болчихлоо? 25 жил болж.
Парагатаар ингээд аялаа явсан. Ер нь тэр гудамж талбай хаанч явсан нэг тийм их хөгжимлөг ард түмэн юм аа. Параг хотын вокзалаас одоо ингээд Европын одоо маш олон хотууд руу одоо ингээд галт хэрэг явж байгаа. Тэгээ энэ галт хэргийн буудлын навцаа бол бас нэг хөөрхөн пив уудаг бас хэдэн хөөрхөн найзууд бас ингээд хоорондоо уулзаад төгөлдрөөр тоглоод байж идэг. Ер нь ямар ч тийм нөгөө гейм хор байхгүй. Ингээд сайхан гоё хөгжим тоглоод тэгээ энэ хүнтэй сая би танилцаад нэр усын асуусан чинь Марио гэдэг хүн байна. Маш олон төрлийн гоё хөгжмийг гоё жазаар тоглож байна. Тэгээ би бас сая Мариотойгоо ингээд тоглож байхад нь бас хамт ороод за дүнгийн бас нэг удлаа өн бас гар ургаа бас нэмэрлээ. Бэклэстэ канак чардашис хучандо чардашис хучи аканак соча керла чологалстан хучандо чардашис хучи аканак вандо чардашис соча керла Ер нь их сайхан гоё хүмүүс байна. Яг одоо манайхны хувьд нэг жоохон буруу ойлголт байдаг штэ. Ингээд нэг жоохон пив ууцсан, жоохон ууцсан хүмүүсийг нэг тийм муухагаар харах гад байдаг. Ингээд энэ сайхан өөрсдөө өгж өгөөд гоё сайхан байж байгаа. Надад бол их сайхан санагдлаа. Тэгээд ингээд хөөрхөн ажиллаа хийгээл гоё явж штэ. За одоо Мариас та гоё юм тоглож байна. Бас энэ нөхдүүдээс тоглож болох уу гэж бас асууж байгаа. Ганц хоёроо тоглож өгье гэж бодож байна. Bravo. Thank you so much. Listen. Thank you. You are very good. Это красиво. Хорошо, я знаю то. Добрый пианист. Хорошо. Very good. Аялын тойрог нэвтрүүлгийн баг хамт хатан Парагаас баруун тишээгээ 120 км шахам яваад Чехийн хамгийн алдартай Карлварын одоо халуун аршин дээр ороод ирцээ. Тэгээ бид нар аршинаар сайхан үзэж танилцахаас өмнө энэ орон нутгийн бас сайхан гоё хоол ундааны газар орё гэдэг ингээд ороод ирсэн. За тэгээ энэ газрын бас гол онцлог нь юу вэ гэсэн чинь 4-р Карлын нэрээр нэрлэгдсэн пив. За хоол ундаа аршины хувьд ерөөсөө маш алдартай газар байна. За би одоо энэ сайхан 4-р Карлын энэ гоё пивийг ойдтонгийнхаа сайхан аяган дээр одоо 4-р Карлын одоо нэрээр нэрлэгдсэн 13 одоо том хэмжээний булаг. За 300 гаруй тийм жижиг одоо халуун одоо янз янзын гаражтай болгоод байдаг. Тэгээ сая бас энэ газараас хоол загсан чинь ийм алдартай бас хоолныхын даруйж болгож одоо ийм сайхан одоо жижигхэн дарс өгж байна. Энэ одоо маш их хэмжлэгээний чанартай. Одоо энийг бол хотоодны өвчтөе хүмүүсүүд энэ архийг бол одоо тодорхой хэмжээний эмчилгээний журмаар хүртэхэд бол маш сайн гэж элэг чарсан галууны хөл. За би болохоор туулааны мах захлаа. Чекүүдийн бас алдартай тийм манту байдаг юм байна. Чек манту болохоор ингээд бүтэн том манту жигнээд голоор нэг сайхан хэрчээд тэгээ хоёр талаас нэг жоохон шараад ирд юм байна. Нөгөө хятад манту, монгол манту бодох юм бол арай нэгт тийм сэвсгэр биш. Гэтэ гоё амттай. Туулааны мах бод ерөнхийдөө нэг юм цагаан дуу энэ ч сони амттай байх шүү. Тийм зөөлхөн. Гэтэ амт их гоё. За галууны мах чекүүдийн алдартай хоол яг чек үндэсний хоол гэдэг хоол бол ер нь ховор юм байлаа. Яагаад тэгэхээр ер нь бол герман унгруудаас ингэж хоолыг зээлж аваад төлсөн. Чек гулаш би идэж үзсэн. Унгар гулашиг бодох юм бол яг 2 дугаар хоол шиг тийм гулаш байлаа. Унгарт би анх гулаш идэнгүүт нэг ургацын далаа шүл шиг шүл ирэхээр нь 2 дугаар хоол гэж бодсон чи шүл байна шүү дээ. Ханы махнаас бол амт хамаагүй гоё юм байна. Ширхэг нь бол гэхдээ том ширхэгтэй мах байна. Гоё бэлтгэг ингээд гоё бөмбөлөг болгоод тэгээд гоё шараад ирдэг юм байна. Төмс юм болов уу гэж амдаараад идээд үтсэн.
Манай монголчуудын хувьд нэг ярьдаг штэ. Махсуу хоёрыг хольж болохгүй, энийг хольж болохгүй гэж их сүрхий янз янзын зүйлүүд яриад байдаг. Тэгэхэд Европоорч явсан, Америкаас явсан махсуу хоёрыг хооронд нь зөндөө холдог юм билээ. Сүүгээр ингээд янз янзын гой гой сүмс хийгээд шарсан махаа ингээд амталдаг ч юм уу. Одоо энэ бяцлаг мах хоёрыг одоо холиод маш гоё хоол хийсэн байж штэ. Тэгэхээр ямар нэгэн мэдрэлд их гой бодиттой хандах ёстой юм байна. Заримдаа ингээ Монгол биеийг уухаар чинь ууж байгаа цүрийчдэг штэ цаашаа орохгүй. Тэгэхэд би одоо Чехэд бас өчигдөр би 8 пив гүрүшиг пив уугаад зургийн дарагтаа загнуулсан. Гадаад явж иж одоо таач яасан хамаагүй би ууж гинэ гэсэн. Үнэхээр тэр пив чиг ороод идэв юм байлээ. Тэр бөөр давсгны үйл ажиллагаанд ер нь маш сайн болов. Бас нэг сони юм сонссон шимэгтэй байна. Янз янзын бас одоо эрэгтэйчүүдийн асуудалтай эмчнэр хүмүүсийг эмнэлэгт үзүүлэхээр үзэж байгаа. За энэ пивийг уу, энэ пивийг хэдэн граммаар өдөрт одоо литрээр 2 литрээр уу гэж бичиж өгдөг тийм зүйлүүдийг сонссон. Би нэг бяцлаг гэж одоо дийдээд байсан байхгүй. Тэгсэн чинь урил төмөс хоёрыг холиод ингээд сайхан жигнээд тэгээд бяцлагны нөгөө соустай сүмстэй ингээд холиод хийчихээр ерөөсөө яг цэвэр бяцлаг шиг амтагддаг юм байна. Тэгээ манайхны хувьд бас төмөсний талаар нэг буруу ойлголттой байгаад байгаа. Төмөс эрүүл мэндэд хамгийн муу гэн, гурил муу гэн, янз янзын муу гэж яриад байдаг. Ер нь бол одоо Европод ингээд явж хахад Чехч тэр Германч тэр ер нь төмсийг бол маш өргөн хэрэглэж байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө Европчуудын дундаж насалт маш өндөр байгаа. Ерөнхийдөө төмс тэр гурилаа бол зохистой хэмжээгээр хэрэглэж явах хэрэгтэй. Thank you so much. За би нэг сонин зүйлийг ярья. Одоо бид нар чинь ингээд монголчууд хэрэлдээд байгаа шүү дээ. Ч юм уу Украиныг дэмжиж байна. Ч юм уу одоо Счастливый. За их сонио хэлэх гээд байгаа байхгүй. Би яагаад тэгэхээр манайхан энэ сошиал дээр дэндүү хүмүүхээ хоорондоо хэрэлдээд байна. Ч юм уу одоо Украиныг дэмждэг ч юм уу зайлаарай. Ч юм уу Оросын юу гэдэг Путиний нохоо мохоо гэж бид нар ч одоо тэр Орос Украинытай бидэрт нэг хамаарахгүй шүү дээ. Бид нар өөрсдөө нэг сайхан амьдралаар байна шүү дээ. Хоорондоо хэрэлдэхэ болий. Энийг уриалж байна. Хоёрдугаар би юу хэлэх чинь гэхээр сая манай хажуудлын ширээн дээр байж байгаа хүмүүс шүү дээ. Германд амьдардаг Орос, Украин, Казак ингээд гурван үндэстэнгүүд хоорондоо ингээд сайхан найзлаа сая бие уугаа сууж байна. Бисаа очиод уулзаад ярьсан чи монголчууд биднээсээ найзуучтэй гэдэг. Тэгээ ингээ харахаар энэ Европт байж байгаа хүмүүс чи хоорондоо очроо олоод их гой сайхан ширээн дээр энэ Орос Украин хоёр сая хоол идээ сайхан сууж байна. Хоорондоо зодтолдохгүй шүү дээ. Сайхан гой нөхөрлөд явж байна. Бид нар одоо яг энэ сошиалаар амьдрахаа болмоор байна. Зүгээр л одоо нэг сайхан эвтэй давайте жить дружно гэж хэлдэг шүү дээ. Леопольд Муур тэр хоёр хулганд цөмөрөө сайхан эвтэй найртай амьдрья гэдэг шиг монголчуудаа бүгдээрээ гоё эвтэй найртай амьдрил да. Бити хоорондоо улс төржөөч, хоорондоо хэрэлдээч. За тэр олон улсын хэрүүл зодоон бидэрт юу хамаагүй. Бид нар бол шүү дээ. Путиний талч ороод хэрэггүй. За нөгөө Америкийн талч ороод хэрэггүй. Зүгээр хоёр ах нар битгий зодолдооч гэж сууж явах хэрэгтэй байхгүй юу? Одоо тэр хэрүүл маргаана болмоор байна. Тэгээ би энэ нөхдүүдийг хараад үнэхээр атаарч байгаа байхгүй юу? Яагаад тэд Европод байж байгаа хүмүүсүүд ийм сайхан амьдрал байдаг. Гэтэл одоо энэ ширээн дээр сууж байгаа нөхдүүд хоорондоо монголчууд хоорондоо хэрэлдээд байдаг. Энийг болооч л гэж хэлээ. За баярлалаа. Хоол үнэхээр одоо гайхалтай сайхан байлаа. Баг зэргийн улс төржилд орчлаа. Тэгээ уучлаарай нөхдүүдээ. 10-аас 15 долларт бол энэ Чехд маш гоё хоолууд аваад идчихсэн. Хурганы махан шорлог гинэ. Манай монголчуудын хувьд бол нэг жоохон баг малын махыг ер нь гаргахад таатай ханддаггүй шүү дээ. Энэ аманд ороод бутарч байна. Нэг тийм онц ялгаа байхгүй. Энэ Чехүүд эдгийг өсөлт маш гоё шаарддаг байна. Хальсыг нь сайхан хуудаад сүүн дотор 2-3 цаг сайхан дарж байгаа. Нөгөөсөндөө сүүний одоо шингэнийг элэг маань одоо ингэ шингээж авч байгаа шарахаар маш гоё зөөлхөн болдог. Сүүлийн нэвтрүүлэг хийгээд одоо аяг дарс хамаагүй хэрэглээд байна гэж бас шүүмжлэл ирсэн. Энэ удаадаа яг бид нөгөө уламж төсөр тэр нутгийнх гэдэг утгаар тэр Пеперовка гэдэг архийг бол хоолны дараа бол хүртдэг. Намсаад үзье. Нэг дээр үе нэг чигатусын, пектусын гэдэг нэг юм байсан шүү дээ. Одоо хүүхдийн ханиад өрхөд уудаг тийм боронгтэй юм байсан. Надад уугаад үзэхэд яг тэр чигатусыг хийсэн юм шиг тийм одоо чихэр амтгдсан. За үнэхээр гоё юм аа. Европчуудын хоолны соёлтой
манай монголчуудын хоолны соёл нэлээд гоё таардаг. Энэ газрын хоолны соёл бол их соёл нь герман хоол их давмгайсан газар юм лээ. Ягаад тэгэхээр 13 дугаар зууны үед бол энд бол маш том одоо Ромын язгууртнууд, сенаторууд одоо энд суулж юм халуун аршаанд ордог байж байгаа. Тэгээ хожим болохоор одоо тийм суурин газар бий болоод 4-р Карл хаан энд бас одоо явж байгаа даан хийж явж байгаа хөлөө гэмтээгээд тэгээ халуун аршаанд ингэж хөлөө дүрж хөл нь маш хурдтай идгээд тэгээ энэ ус бол их учирт одоо жанцантай газар байна гэдэг. Ерөнхийдөө тэр усыг нь бол ерөнхийдөө их шүтээд. Тэгээ ер нь одоо энэ Карл Варын аршаа гэдэг маань одоо Карлын одоо халуун байн гэж судалдаг юм байна. А германаар бол одоо Карлсбад гэж одоо нэрлэдэг. Социалист системийн үед нөгөө одоо манай балд дарга одоо дээр үе одоо олон монголчууд дарга нар одоо энэ дэрч бас амардаг байсан. Нэлээд тийм ямбаны газар юм байна. Одоо бол яг хөө эдийн засгийн бол нэлээд том одоо аялал жуулчлал жинтэй хувийг байр суурийг эзэлдэг. Манай нэвтрүүлгийн спонсор одоо Air Market компани одоо цомбоохоо битэрл явж штэ. Цомбоохоод хэлж байгаа сайхан Air Market-аар онгоцныхаа билетээ захаад буудлаа захаад явж байгаа. Тэр үнэхээр одоо гоё байна. Бүх зүйлийг нь амсаж үзээрэй, сайхан эрүүлж ирээ. Мөн одоо манай нэвтрүүлгийн одоо ерөнхий спонсороор манай Органа брэнд ажиллаж байна. За мөн одоо манай Одтан групп гэдэг одоо Баатар хотчийн одоо үндэслэн маш олон эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүдийг гаргадаг. Энэ маань одоо монголчуудынхаа маань хувьд бол үнэхээр одоо гайхамшигтай бүтээгдэхүүн. Тэгээ манай нэвтрүүлгийн хувьд бол одоо Чехэд ажиллаж амьдарч байгаа монголчуудтайгаа уулзаад энэ Одтан болон Органагийн бүтээгдэхүүнүүдийг өгөхөд бол үнэхээр одоо сайхан хүлээж авч байгаа. Тэгээ нийт одоо аялж байгаа аялагчид болон монголчууд та бүхэнтэй холын чих ойрхон шүү. Ердөө 8 цаг яваад ирээрэй гэж одоо хэлж байна. Чингис хаан. That's it. Thank you. Temujin Genghis Khan. Temujin Чингис хаан. Temujin Genghis Khan. Oh, sounds good. Нойлд нараа бас гайхлаа. Гэт маш олон одоо жимс ингээд хийчихсэн бид нар чи ярьдаг штэ нөгөө модон жорлонгой боли инээ тэрэгээд ярьдаг гайх чи нөгөө нойлд орохор ч нэг тийм муухай онцгой өнөр өнөртдөг штэ нойл амиак шээс өнөртдөг жимс өнөртөд байж штэ та яд ингээ хардаа. Тэгэл нэг иймэрхүүл байж. Тэгээ манайхан бол одоо энэ жорлон гэдэг бол бас бидний амьдралын бас нэг шалшгүй одоо хэсэг. Тэгээ энийг бол маш том хүндтэй соёл гэдэг талаас нь оролцол бас зүгээр юм уу гэж би бодож байна. За нөгөө алдартай Карл Варын аршиныг авсаж үзэж штэ. Тэгээ жижиг одоо 300 гаруй өндргууд байж байгаа. За Грацны хувьд одоо халуун одоо аршаанууд байж, дээрээс нь одоо хүүтэй аршаа, янз янзын аршаанууд байж байгаа. Ялангуяа ходоод дотор ирэхтэнд маш сайн гэж байгаа. Тэгж ярьж байна. За одоо эрүүлэн хийх хүсээд Одтангийнхаа аяган дээр ингэ сайхан аршаана өртнэ. Энэ аршаан биш үү? Юу амтгаж штэ. Дээр үед одоо бид нар нөгөө нэг жанчруулангийн аршаан гэдэг нэг зардаг байсан штэ. Яг жанчруулангийн аршаан шиг амтгаж. Гэхдээ бүлээн аршаан байна. Гэхдээ амт нь бол тийм одоо юу гэм бэ? Нэг тийм шүлтлэг гэх юм уу да. Одоо ингээ тийм давс янз янзын амт хөхөр ер нь нэлээд олон амт амтгч шүү. Би яг амтыг хэлэхэд бас тийм амархан биш юм байна. За хэвээр санаа аршаан байна. Одоо гэхдээ эн чинь зөндөө олон аршаан байгаа юм чинь хэдүүлээ сайхан яваад үзье. За Карл Варын аршаан өстө үнэхээр гоё газар ороод ирсэн шүү. I love Wari. За аяллаа хамгийн чухал зүйл юу вэ гэж бид нар одоо ингээд Европын олон улсаар аялаа явж хахад интернет байхгүй бол тэгэл одоо такс унштай. Тэгээ миний хувьд бол одоо маш их одоо их дататай интернеттэй явж байгаа. Тэгээ одоо манай нэвтрүүлгийн бол одоо хамтарч ажиллаж байгаа Travelsim гэдэг нэг сайхан компани байж байгаа. Travelsim-ээс би нэг сарын 30 ГБ буюу өдрийн одоо 1 ГБ ингээ сайхан авчихсан. За үндсэндээ бол одоо Европын ханштай харьцуулахад Монголоос шууд ингээ Travelsim эмэн рүүгээ хандаад интернетээр захиалаад ингээ авчиж болно. Тэгээд энэ сайхан симээ үзүүлж байгаадаа та нартай баяртай байна.
За тэгээ манай нэвтрүүлгийн одоо ерөнхий ивент итгэгч одоо Ургана брэнд байж байгаа. Мөн одоо нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч Ойттан компани маань одоо манай нэвтрүүлэгтээ аялын дөрөгтэй хамт аялж байгаа. Ингээ та бүхэндээ одоо алс хол Чехийн одоо Карлвараас та бүхэндээ мэдлэгээ дэвшүүлж байна. Түрүүн 38 градусын аршаа байсан. Одоо ийшээгээ 60 градусын халуун аршаа байна. Одоо хамтын одоо үзнэ. Гэхдээ ингэж л ер нь ингээд аягаар ингээд дүүрэн хийгээд уугаад байх бас болдгоо гэж шүү. Ягаад тэгэхээр аршаа нь маш сайн үйлчлэгтэй учраас ер нь нэг аягийг уугаад жоохон ууж явахгүй бол ерөөсөө 30 минут болоод цаг болоод нойлрог гүгээд идэг гэж. Амтнаас янз янзын амттай. Би 38-таагаас нь нилээ уугаад энэчээс 3-4 газараас ууж үзээ гэсэн. За 60 руу ороод ирсэн чинь нөгөө аршааных нь одоо тийм шүтлэг чанар нь улам ихсээд одоо тэр дотор нь байгаа тэр минералууд нь бүр илүү их амтагдж байна. Карл хаан одоо энэ сайхан газараас ан хийж байгаа хөлн гэмтэй тэр халуун аршаанд ингээд хөлөө дүрж байгаад ингээд шарах нь бол маш хурдан идгсэн хөлнийх нь хавдар өдр буугаад их хайтайхан болсон учраас энэ аршаан бол бас л нэг л тийм ижидтэй аршаан байна гэдгийг бол ойлгоод тэгээ энэ газар бол ерөөсөө одоо Карлварын аршаан гэдгээр их алдартай болсон. Хуучин бол одоо эртний нөгөө Ромын язгууртнууд Ромын эзэнт хөрөн Европч нэг тэр чигээр нэг том улс байж хахад Ромын язгууртнууд, цэргийн зүтгэлтнүүд, улс төрчид одоо баячууд гэх юм уу да энэ газар одоо сайхан цуглж энэ аршааны хүртдэг байсан. Одоо нэг том одоо баячуудын тийм совилын газар байсан. За тэгээ сүүлдээ одоо нөгөө 1950-60 оны үед дэлхийн 2 дугаар дайны дараа нөгөө Варшавын гэрээний орнууд социалист системийн улсууд бол одоо том дарганаар ийшээрж сайхан амардаг байсан бас ийм үнэхээр одоо гайхалтай газар байна. За бидний хувьд бас ингээд шууд орж ирээд олон газараас аршаа ингээд авах гэдэг шүү дээ. Монголчуудын маань хувьд одоо бас их гоё газар байна. Нэгдүгээр хоёрдугаар ямар нэгэн төлбөр байхгүй. За тэгээ та бүхэндээ одоо эрүүлэг сайхан бүхнийг хүсэн өрөө. За манай нэвтрүүлгийн спонсор Ойттан компани болохоор одоо монголчуудын маань та бүхний эрүүл мэндийн төлөө маш их хөрөнгө оруулалт хийж байгаа. Хоёрдугаарт одоо эрүүл байна гэдэг чинь маш том хөрөнгө оруулалт байдаг. Тэгээ эрүүл байхын тулд яах ёстой вэ гэхээр монголчуудын нэг уламжлалт ангаах ухааны ойлголтоор одоо эдлэг өвдлөө, бөөр өвдлөө, зүрх өвдлөө гэдэг ингээд тусад нь эмчлээд байдаг. Ойттан компанийнхны ер нь манай монголчуудын уламжлалт ангаах ухааны гол нууц жорно гэхээр бүх эрхтнийг буюу нэг хүний бие нэг цогц гэж үзэж эмчилдэг учраас ер нь маш олон эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд байж байгаа. Элэг хамгаалах цай, одоо бөөрийн цай, дархлааны цай гэдэг маш олон төрлийн гоё цайнууд байж байгаа. Тэгээ би бас одоо энэ нэвтрүүлгийнхаа бас далмаар за манай нэвтрүүлэгт бас тусалж дэмжиад бас намайг дагуулаа явж байгаа одоо болроо дүүдээ одоо гэр бүлд нь одоо сайхныг өссөн өрөөгөөд энэ Ойттангийнхаа Урганагийнхаа сайхан бэлнээс одоо ингээд дүүдээ бэлгүүлж өгч байна. Тэгээд та бүхэндээ баярлалаа. Тэгээ алс холын одоо Чехээс монголчууд маань бүгдээр эрүүл байгаасаа эрүүл мэндэ бодоорой. Сайхныг хүсье та бүхэндээ. За та нар манай найзыг таньж гин үү? Манай найз шүү дээ. Та нар хэн гэж бодож байна нэрээ? Эрлэг цэрэг Шивэк гэдэг одоо манай найз чинь байж штэ. За би тэгээ Шивэкийн тухай та нарт их гоё юм ярьж байгаа юу вэ гэхээр манай Монголын түүхтэй үнэн сонинтой маш их холбоотой хүн шүү дээ. Эрлэг цэрэг Шивэк. Ягаад тэгэхээр одоо дэлхийд алдартай эрлэг цэрэг Шивэк гэдэг зохиолыг одоо бичсэн. Одоо Чехийн гаралтай одоо зохиолч Ярослав Хашек гэдэг хүн одоо Иркутск хотод үнэн сонинг одоо анх одоо гаргаж одоо хэвлж яхад одоо маш идэвхтэй ажиллаж ирсэн гэсэн түүхтэй. Одоо энэ эрлэг цэрэг Шивэк гэдэг одоо хуучныхаа найзтайгаа уулзлаа. Тэгээд үнэхээр одоо гайхалтай гой зохиол өгдөн шүү дээ. Эрлэг цэрэг Шивэк бол одоо дэлхийн одоо дайнд оролцоод тэгээд одоо маш олон адал явдлыг туулж исэн их гой гайхалтай зохиол байдаг. Багтаа бол уншиж исэн тэр зохиол маань одоо санаанд орж байна. Одоо эрлэг цэрэг Шивэк ч нэг хатагтайтайгаа хамт хамаг ажлыг хийгээд гэр орныг цэвэрлээд тэгээ хамгийн сүүлд одоо хатагтай руугаа харсан чинь нүд нэг л жуумалзаа тийм учиртайхан инээмсэглээд эрлэг цэрэг Шивэкийг Шивэк наашир уцаа тайл над дээр ир гэд
Тэгээд шивэк маань одоо тэр хадгатаа үйлчлэл дуусныхаа дараа нөхөр нэрдэг. Нөхөр нэрээ за чи нөхөр минь чи одоо энэ намайг байхгүй оронд одоо гэр орны ажил хэр сайн хийсэн бэ? Юу хийсэн бэ гэхэд жомолцаад хэлдэг. Харцаар нь хам хүслийн биелүүлсэн гэж одоо хэлдэг. Тэр бол үнэхээр одоо гайхалтай захир шүү дээ. Би бас багтаа уншиж ирсэн болохоор найзтайгаа ингээд таарсан чинь их сайхан дотн санагдлаа. За баярлалаа. Шивэк эрлэг зэрэг шивэк найзаа. Тэгээд яг одоо энэ шивэк найзаагаа дуурайгаад ингэсэн. Ер нь надтай нэлээд тийм төстэй нөхөр байна шүү. Би бол яхахтай бас нэг тийм царайлаг хүн биш. Яг эрлэг зэрэг шивэк битээр бол ер нь нэг л тийм ах дүүс шиг л хоёр хүн л харагдаад байна да. За Карл Варын аршаан дээр ирсэн энэ хавийн ингээд уран барилга ингээ хийцүүдийг харлаа. Маш олон төрлийн аршаануудыг амсаж үзлээ. Үнэхээр одоо гайхалтай байна. Энэ аялал жуулчлал гэдэг бол үнэхээр гоё хөгжсөн юм байна. ЮНЕСКОгийн одоо өвд орцсон. Одоо энэ сайхан гайхамшигтай газараар аялаад явж байхад бол үнэхээр сэтгэл хөдлөж байна. Сайхан байна. Энэ Карл Варын Пуф гэдэг одоо нэлээд алдартай жаштуудлын гадаа орж ирсэн. Кофе авах сууж байна. За тэгээд хуучин ковидын өмнө за Орос Украины дайны өмнө энд бол өстой маш их хүн одоо язгамж ийсэн гинэ. Оросын жуулчид одоо хэдэн зуун мянгаар ирдэг. Тэгээд дайнаас болоод одоо орсууд бол ерөнхийдөө энд ирэх нь одоо маш цөөрчсөн. Карл Варын аршаан дээр ирсэн хүмүүс 3 удаа ирдэг гэсэн тийм домог байдгийг юм. Энд ирүүлжээд сайхан аршаан уугаад тэгээд дахин бас энд ирдэг нэг тийм уламжилтай юм байна. Үнэхээр одоо гайхалтай сайхан газараар ингээд аялж байна. Зүүн Европын төдийгүй дэлхийн одоо хамгийн шилдэг кино фестивал болдог сайхан хот юм байна. Алдартай нөгөө дэлхийн том одууд ч улаан хивсэн дээр алхаад нөгөө Ferrari, Lamborghini гэдэг том гой машинууд ирдэг. Дэлхийн томчууд одоо саятнууд одоо буудаг одоо ийм хот юм байна. Бүх юм нэг таалагдах юм а. Цагаагаар нь ч тэр хоолунд одоо байж байгаа үйлчилгээр тэгсэн мөртлөө үн бол тийм боломжийн байдаг юм байна. Монголчууд бол Чехэд бол ерөнхийдөө багцаагаар нэг 14-5 мянга одоо монголчууд одоо энд бол ажиллаж амьдардаг. Аяллаа чиглүүлэгчээр манай Торгоны цан компани Бобод өмнө ажиллаа. Тэгээ Бободоо маш их баярлалаа. Би танд бол маш гоё бэлэг өгөх гээд байна. Манай нэвтрүүлгийн ивент идэвхч Отан компани элэг хамгаалах цай, нойргуудлын цай, уушиг цэвэрлэх цай, дархлаа дэмжих цай гэдэг одоо энэ сайхан цайг одоо танд бэлгэлье. Энэ бол өстой үнэхээр сайн. За та чинь нөгөө жижиг хүүхэд байгаа биз дээ. За энэ жижиг хүүхдэд зориулсан одоо гоё органагийн шүдний оо. Нөгөө ээзгийтэй шүдний оо шүү дээ. Шүдний оогоо ингээ идсэн байсан ч гэсэн хүний бие маш сайн. За одоо нөгөө хүүхдийн нөгөө хоолойны цацлага. За манай Монголын гавар шүү. Ханиач ухна мухна хөрүүлээд органадаа бас баярлалаа. Ой хөвчөд ургаж байгаа нарс хушны шилмүс, хуш модны самрын яс, хонин арц, анга, жамс давс гэдэг найрлагатай. Чин тойрныхаа бактерийг устгах нь одоо маш сайхан сэнгэл сүүнээр гаргана. Нойргуудлаас одоо байхгүй болгоно. Тэгээд ин хав мавн даралт дээр бууруулах одоо зүгээр л одоо юм ич хидтэй амар эрүүл мэндийн дээр. Үнэр бол өстой үнэхээр тасархаа. За тэгээд дүүтэй баярлалаа. Миний дуу одоо ирсэн монголчуудаа сайхан аялуулж байгаарай. Тэгээд би бүхнийг одоо дагуулж явсан газар үнэхээр гайхалтай байлаа. За тэгээд Монголтой сайхан уулзсан да. За баярлалаа. За баяртай байд. Аялын тойрог нэвтрүүлэг маань Чехийн Прагад ирээд бас нэг 4-5 чончуудаа Прагаас урагш байгаа одоо Брногийн чиглэл рүү нэг 50 км гараад Чешк Эштернберг гэдэг нэртэй юм жижигхэн хотод ороод ирсэн. Тэгээ энд болохоор шүү дээ тийм монголчуудтай бас нэлээ холбоотой нэг их гоё тийм сайхан цай зүйлээ. Хаана одоо та нар намайг ирсэн байна гэхээр Монгол гэр идэр хараа гайхаж байгаа баха. Чешк Эштернберг одоо гэдэг хотын одоо Монгол амралтын газар ирсэн байж. Тэгээ Чехэд одоо Монгол гэртээ ийм гоё тохилог одоо ийм газар байна гэж ерөөсө төсөөлсөнгөө. Монгол гэрээг бол үнэхээр сайхан хийсэн байна. Баруун Европ, Зүүн Европ, Скандинавын орнд амьдарч байгаа монголчууд маань одоо жил болгоны 7 сард энд бас цуглаж одоо томоохон хэмжээний гоё монголчуудын арга хэмжээ фестивал болдгийм байна. Эх орноо санаж байгаа бас монголчууд маань энд ирж бас нэг сайхан шавьяага хандлал сайхан баярлаж энэчнээ сайхан хондог. Мод өнөрчсөн сайхан газар амарлаа шүү. Байгаль нь ямар гоё юм бэ? Яг гоё юм модон донд хонлоо. Прагаас наашаа штэ. Борногийн чиглэл рүү галт тэргэнд суугаад яг энэ одоо амралтын газрын
хажуудад буудаг. Йоо, өстэй ямар сайхан юм бэ. Гэр орноо сансан монголчууд маань өөрсдөө хурж гэрт амарчдаг. Хоорондоо нэгдээд бөөнөрөө нэг байж идэг. Нэг тийм газар нэг үндэслэл нээсэндээ тэгээд манай дээр нэг герман хүн ирж амарсан. Гэртээ ерөөсөө сүүлийн 20 жил ундахтай их дандаа хөрвөөж эвгүй унддаг байсан гэсэн. Манай гэрт хончоод би өстөнөр 20 жил унтаагүйгээр би ингэж унтж үзлээ шүү дээ. Айгүй гоё байлаа гэж. Гэр гэдэг чинь цаанаас өөр энергитэй. Наадмаар одоо хичнээн монголчууд цуглаж байна гэж. Сая энэ жилийн наадмаар 900-аад хүн бүр цугдарсан. Монголчууд хоорондоо ингэж уулзсан маш их гоё уулзчихсан. Монгол дуугаад уулна, бүжиглэн. Тэгэл сэтгэлийн хувьд бол маш өндөр сэтгэл. Ерөөсөө Монголдо байгаа юм шиг л тэд нэр сэтгэл төрсөн гэж сонсогддог юм. Энэ айраг Монголоос авчираад байна уу? Энэ хайрыг Монголоос авчираагүй. Хайрыг энд хийсэн хайрыг. Тийм үү? Манайхын ойролцоо үнэний ферм те. Яхан сүгөө хөөрүүлээд өрмөө авчина. Тэгээд таргаа бүрчин. Таргаа бүрээд хөрөнгө гаргаж аваад айргаа хийчихнэ. Айргаа амсаа да. За тийм дээ. Сайхан. Үнэний сүгээр айраг хийж гин гэхээр ер нь яг нэг амсаад үз. Амсаад үз. За тэгээ. Яа. Ямар Энд чинь өөрөнгөө айраг шиг ер нь кидний чихэр амттай айраг шүү дээ. Яаж Монгол айраг гүцэх вэ? Энд Европт бол яг ийм амтыг бол унсан гэж ерөөсө төсөөлдсөнгүй. Гэтэ амт бол сайхан байна. За энэ одоо сайхан хөөцөө. Сингэн сайхан хөөцөөний нэртэл явна шүү дээ. Улаанбаатарын хөөцөө гэж дээр үед бид нар иддэг байсан. Өстой ямар гоё хөөцөө байсан бэ? Дээр үе чинь 9 тэрэг 20 мөнгө байлуу да нэг тиймэрхүү байсан шүү дээ. Чех Европч харин хаа очиж мах сайтай юм а тий. Ер нь Монгол малын махнаас бол дутхгүй байна уу? Сайхан хамттай байна. Европуудын хувьд Монгол хоолнд ер нь орж ийн үү? Энэ хавийг нь байлдан дагуулж ийн үү? Манай өөрөөсөө бууз хийж бас зарна. Зорж ирнэ. Манай бууз хоошорууд бол ер нь брэндтэй бас хүний амтрахын хүний артаа төдөлгөөд ямар сайн эзнээ танихгүй их чи тэгээ цуг. Гэхдээ ер нь бүүргэр идчихснаас энэ хоошорыг хийгээд Монгол бүүргэр гэдэг байгаа шүү дээ. Монгол бүүргэр гэдэг зарчвал тий. Тэгээ манайх бол бүхэл юм өөрсдөө хийдэг. Өрмөө өөрсдөө хийн, аруулаа өөрсдөө хийн, хайлмгаа өөрсдөө хийн, борцгоо өөрсдөө хийн. Одоо бид нар бол одоо баг багта борцгоор л хийжтэй. Тий. Манайх болохоор шар тостой юутай болохоор байн ингээ байгаа юуж идэг. Амтуд бол өстой юу гэж хэлдэг лээ ванили. Би та нартай бас нэг өстой гоё бэлгтэй ирсэн. Тэнд байгаа монголчуудаа одоо яг их нутгийнх нь тэр хөдөөний одоо цэвэр байгалийн гоё шимийг шингээсэн. Нэг ийм гоё цайг би бас та нартай бэлгэх гээд авчирсан юм аа. Нэг ийм ойлголт байдаг гинэ генийн код гэж байдаг. Одоо бид нар чинь нөгөө багада тэр гоё баруун тишээгээ гоё хангаа говьдод ингээ өссөн. Тэгээд тэр сайхан хоолой ингээд идэхгүй бид нар чи Европт олон жил ингээ явчихаар бас би энд бас тэр хуучны тэр ген код буюу тэр юугаа өгүүлээд байдаг. Энийг та цаахан хэрэглэж байгаарай. хэрэглэхээс гадна одоо удахгүй ер нь манай кемп бас ийм Монгол брэндүүдэд дэмжиж бас хамтарч ажиллах санаатайгаа. За би та нарыгаа тэгвэл холбож өгье. Энэ ойдтан гэдэг нэг өстой гоё Баатар отчин Баатар бренди одоо ийм гоё Савлгаа гар лүүс хэмжиж бүх юм их сайхан бичсэн. За тэгээ гоё гавар хэрэглэж байгаараа манай одоо Органа бренди энэ сайхан гавар байна. Хамшаал гэдэг энэ 9 төрлийн одоо жар орсон энэ одоо мах чанах одоо дотор гэз чанахтай ингээ ясан цайхан хийгээд шүл гарах гэдэг үнэхээр ядаргаа тайлах авсан явуулаа ягаан давсаар хийсэн ийм гол цаслаг байж байгаа. Ямар гоё. Энэ нэг хэлээрээ аавынхаа уртын дууны сайхан самгийг сайхан Монгол гэрт уртын дуугаа сайхан. За шиг баярлалаа. Яг гавар сайхан. За ер нь хамгийн гоё бэлгийг одоо би одоо нэг ясандаа байна штэ. Жохон наригж байгаа шүү одоо. Шагдар ахтаа ч өгөх гээд байгаа мó. За сэлэнгээдээ ч өгөх гээд байгаа мó мэдэхгүй энэ одоо ас их очиртай бэлэг шүү. Басам гээд энэ их мундаг юм юу байгаа. Брэнд байгаа. Энэ одоо ямар очиртай брэнд гэхээр штэ. Гэтэ үний одоо дотоод тамир дархлааг бол ерөнхийдөө ингээд өсгөн. Хуучны дээр үеийн одоо хотч нарын нууц жороор хийгдсэн. Спортын тамирчид басмыг хэрэглээд маш өндөр амжилт үзүүлсэн байгаа саяны олимпиар. Тэгээд өргөдөлтэй эрэгтэйчүүд, эмэгтэйчүүд хэрэглэхэд бол одоо шууд өргөдөлтэй болдог. Эрчүүдийн нөгөө
хоёр дахь зүрх гэдэг байна штэ. Тэр хоёр дахь зүрхийг бол одоо жинхэнэ одоо мундаг болгодог одоо ийм эд байна да. Ер нь заавал настай хүн хэрэглэхгүй штэ. Залуучууд ч гэсэн ер нь нөгөө эрүүл байгаа дээр сайхан хайрлаж сайхан энийг хэрэглэж ирсний одоо өөрс юм. Хүүхдүүд одоо хаана вэ? Хэдэн хүүхэдтэй та? 3 хүүхэдтэй. За 3 хүүхэдтэй. Та одоо нөгөө басмаа одоо хэрэглээд ирэхэр чи одоо дахиад 3 хүүхэдтэй. Тэгээ та ч одоо нөгөө одонгоо хоёр нь аваагүй юм байна штэ. Тэ? Тий. 4 хүүхэдтэй авах чи нэг одоо аавна. Тий, 5 болохоор одоо жинхэнэ одоо сүв нэгдүгээр одонгоо авна штэ. За ер нь танд нэг баяр өргөд байна штэ. За алдар дэхи одонгоо аваарай гэж заах юм. Ерөөл тавья танд тийм ээ. Энд чи одоо Ерөөлөөр алгээ. Зүгээр одоо Монголын үрс маш олон болтугай гээл одоо. Монголын үрс маш олон болтугай басан брэнд. Од тан. Тэгээ та хоёр маань одоо дахиад хөөхд бол болох юм бол тэгэл од тандаа баярлаа, басамдаа баярлаа гэж явах нь шүү. Басам гээд нэр өгч тий. За яста гоё байна нэрээ ямар сайхан юм бэ. Тэгээд хэдэн монголчууд ажиллаад байна энд. Зундаа ингээд 70-80 монгол ажиллана. Маш олон хүнийг ажлын байраар хангаж штэ та хэд чинь. Хуучин чи Европт ингээд монголчууд чинь нэг хэсэг их муу нэртэй байлаа штэ тий. Ингээл Францад тулгай хийдгэлгийн ингээл янз янзын бол хөтөхгүй юм хийгээл идэг гэсэн. Одоо бол манай монголчууд чи одоо миний хажууд ер нь одоо ингээд Европын одоо там одоо еврогийн одоо сайтаа сууж штэ. Газар авчихсан ингээд ийм одоо том үйл хөдөлгөөнтэй ингээд гадны жуулчдыг авчихсан. Үнэхээр одоо сайхан байна. Нөгөө та нараараа бахарах чинь. Одоо энэ Штернберг гэдэг нэг цайз байгаа их том цайз. За. Энэ цайзын эзэн нь бол тэр урд манай Монголд Ховлын хааных өгөөдөө хааных ч юу нь байсан баа. Одоо илч. Энэ одоо илэн цулгандсан юм уу одоо өгдөөдсөн шүү дээ. Тэгээ одоо энэ цайз дээр ингээ бичээстэй байдаг. Хуучин дээр манай Монгол элчин сай дээр ажиллаж байсан. Шимаагаа. Шимаагаа тийм. Южи шимаагаа хэлж байгаа байхгүй. Энэ цайзын эзэн ийм учиртай байсан. Монголд ингэ байсан. Гэсэн чинь ингээд явж бид нэр тэр Монголд байсан элч байсан хүний газар нутаг дээр нь хурж ирээд Монгол гэрээ бариад Монгол гэв гим гэдэг цаанаас учиртай байна шүү. Учиртай байна. Тэгээ энэ гоё Монголынхаа түүх соёлыг хадгалаад энэ соёлыг түгээж байгаа. Тэгээ та хоёртаа бол маш их баярлалаа. Тэгээ цаашдаа энэ олон монголчууд энэ танаас сайхан Монгол гэр амралтаар одоо сайхан ирэх байх. Тэгээ бүгдээрэнд надад аз жаргал сайн сайхан бүхний хүсье өрөөё. Аа за. За маш их баярлалаа.